Аха. Та зүрхөө овгийнхныг угтан авч цүг тэрэгнийх нь өмнө ээжийн хамт мориноос мөн хүндэтгэл үзүүлсэн гэв үү? Тийм ээ. Тэд нар тайчуудтай хамт манай мал сүргийг дэрэмдэг харьяат ардын маань булаан одож байсныг та мартаж орхилоо гэж юу? Зүрхтүүд угаасаа 3 эвэртэй ухан мэт агамга багтааж ядсан хөөрөө ус гэдгийг хэн мэдэхгүй байсан юм. Тэд нар үнэн сэтгэлээсээ бидэнд туслана гэж та яаж бодов? Тэд нар бидэнд дагаар ордог нь ямархуу атгах хорон санаа агуулсныг хэн мэдлээ? Би мартаагүй байна. Мартагчгүй. Та тэгвэл юунд ганц хэлмээрээ тэдний бузар саврыг тас чавчин хайсангүй? Та нар юундаа мэтгэлцээд байгаа? Аль сууцгаа. Бидэнтэй үсцэнгэтсэн улс гэвэл тоолж баршгүй. Бид тэднээс өшөөгөө авч барна гэж үү те. Гэхдээ л ачтан мэт алга дэлгэн угтах учиртай юм уу? Та нар санаж байна уу? Тайчуудаас гадна жөрөгтүүд биднийг хамгийн их гомдоосон. Гэтэл бид тэднийг дагаар орон ирэх үед хүний ёсоор өгтвөл биднээс урвсан Монгол аймаг овгууд сэжиг жирэглэн арилж бидэнтэй ирж нийлэх учиртай юм. Одоо бидний хамгийн гол дайсан гэвэл мэрэгдүүд болоод байна. Татарууд эцгийг маань алсан өшөө онцон хүртэл арагшин тавих хэрэгтэй. Тийм болохоор бидэнд хүн хүчнээс хэрэгтэй юм алга. Тэд нар цаанаа юуг ууч боддог байх нь хамаагүй. Бидэнд туслан мэрэгдийг дайтах гэж байгаа бол миний анд нөхөр л гэсэн үг. Би тийм байхад юу болоо гэж андын сэтгэл айраг цэгийг харамлах болж байна.